Оройн мэдрэг үзэгчдээ MBC-ийн явуулсан мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Нэмэгц өртгийн албан татварын суглааны тохирол энэ сарын 19-нд явагдана. Ятгах тусам нэгтэл нэгдсэн арга хэмжээ үргэлжлэж байна. Ажлын үр дүн амжилтын үндэс сургалт зохион байгууллаа. 2019 оны ажлаараа манлайлсан шилдэг сургууль цэцэрлэг соёлын төвийг шалгарууллаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Нэмэгц өртгийн албан татварын 2019 оны 12 дугаар сарын урамшууллын суглааны тохирлын нэвтрүүлэг энэ сарын 19-ний нэм гарагт 18 цаг 40 минутаас боловсрол телевизээр орон даяар шууд явагдана. Энэ удаагийн тохирлоор супер азтан 60 сая төгрөгийн азтан болох юм а. Нэмэгц өртгийн албан татварын 2019 оны 12 дугаар сарын урамшууллын суглааны тохирлын нэвтрүүлэг 1-р сарын 19-ний нэм гарагт 18 цаг 40 минутаас боловсрол телевизээр орон даяар шууд явагдана. Иргэн та 2019 оны 12 дугаар сарын 1-ээс 31-ний өдөр хүртэлх хугацаанд худалдан авалт хийсэн цахим төлбөрийн баримтаа 2020 оны 1-р сарын 18-ны 23 цаг 59 минутаас өмнө цахим төлбөрийн баримтын системд бүртгүүлснээр нэмэгц өртгийн албан татварын урамшууллын суглаанд хамрагдана азтан болох боломжтой юм. Энэ удаагийн тохирлоор супер азтан 60 сая төгрөг хожих юм. Аймгийн татварын хилцээс бүртгэлийн данстай давхар бүртгэл үүсгэсэн иргэдийг 1-р сарын 22-ны дотор бүртгэлээ нэгтгэхийг анхаарууллаа. Нөөтийн буцаа олголтын баталгаажуулалт явагдаж дууссан 2019 оны бүртгэл зэгслэх ажил маань бас дуусж байгаа. 2019 оны 12 дугаар сарын суглааны тохирол маань одоо 20 оны 1 сарын 19 буюу энэ бүтэн сая өдөр явагдах гэж байгаа. 12 сарын баримтыг одоо бүрэн шивээд дуусаад баталгаажуулах ажил дууссан. 1 сарын 8-наар таслуур болгогдсон байгаа. Бүртгэлийн тухайд болохоор зэрэг Капитал банкны данстай нэр давхар бүртгэл үүссэн. Ийм тохиолдолд одоо 12 сарын 1 сарын 22-ныг дуустал энэ бүртгэлийг зэгслэх ажил явагдаж байгаа. 15 байсан хугацаа бас хойшлуулад 22-ныг дуустал бүртгэл мэдээлэлээ зэгслэх нэгтгэлээ давхар бүртгэлтэй хүмүүс маань бүртгэлээ нэгтгэх ийм ажил явагдаж байгаа. Давхар бүртгэлтэй хүмүүс бүртгэлээ яаж нэгтгэх вэ гэхээр зэрэг аппликейшн ашиглаж нэвтрэг код нууцугаа ашиглаж ороод нэгтгэх гэсэн цэст гарч ирж байгаа. Тэрэн дээр ороод зааврынхын дагуу бүртгэлээ нэгтгэх боломжтой байгаа. Ер нь утасны дугаар бүртгэлтэй утасны дугаард маань та давхар бүртгэлтэй байна юм уу? Таны мэдээлэл зөрүүтэй байна гэсэн мессеж очиж байгаа. Тийм болохоор зэрэг нөөтөөст анх бүртгүүлсэн утасныхаа дугаарыг л одоо эргэж сэргээх ч юм уу аль эсвэл төр зуугаар одоо салгасан байдсан бол одоо асааж тэр мэдээлэлээ заавал хараарай гэж анхааруулах байна. И-баримтынхаа бүртгэлийг нэгтгэхдээ и-баримт аппликейшн ашиглан нэвтрэх код нууцугаараа нэвтэрч ороод нэгтгэх зэсийг сонгож зааврын дагуу бүртгэлээ нэгтгэх боломжтой юм а. Дараагийн мэдээ. Цагдаагийн ерөнхий газрын мөрдөн байцаах хаалб Монгол банк хамтран 2019 оны 12 дугаар сарын 11-ний өдрөөс эхлэн иргэдийг заллах гэмтгэргээс урьдчилан сэргийлэх, эрх зүй санхүүгийн боловсролыг дээшлүүлэх хууль зүйн мэдлэг олгох зорилгоор ятгах тусам нэгтэл нэгдсэн арга хэмжээг улсын хэмжээнд зохион байгуулж байна. Цагдаагийн байгууллага статистик мэдээгээр Монгол Улсын эрүүгийн хуулийн 17-гийн 3 дугаар зүйлд заасан заллах гэмтгэргийн гаралт нэмэгдэж нийт гэмтгэргийн 14-өөс 16% хүрээд байна. Цагдаагийн ерөнхий газрын мөрдөн байцаах хаалб Монгол банк хамтран 2019 оны 12 дугаар сарын 11-ний өдрөөс эхлэн иргэдийг заллах гэмтгэргээс урьдчилан сэргийлэх, эрх зүй, санхүүгийн боловсролыг дээшлүүлэх хууль зүйн мэдлэг олгох зорилгоор ятгах тусам нэгтэл нэгдсэн арга хэмжээг улсын хэмжээнд зохион байгуулна ажиллаж байна. Аймгийн цагдаагийн газраас заллах гэмтгэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр олон талт үйл ажиллагааг төрийн болон төрийн бус байгууллагатай хамтран зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. Сүүлийн үед улсын хэмжээнд төдийгүй орон нутагт заллах гэмтгэргийн тоо өсөх хандлагатай байна. Тухайлбал улсын хэмжээнд заллах гэмтгэрэг 2017 онд 209 онд 2996, 2018 онд 5372, 2019 онд 7821 бүртгэгдсэн байна. Аймгийн хэмжээнд 2018 онд заллах гэмтгэрэг 11 бүртгэгдэж байсан бол 2019 онд 16 болж өсжээ. За 2020 онд цагдаагийн ерөнхий газрын мөрдөн байцаах хаалб болон Монгол банкны холбоотой хамтран ятгах тусам нэгтгэл аяныг зарлагчдад боломж бүх олго өрөөндөө зохион байгуулж ажиллаж байна. За энэхүү арга хэмжээг төв орон нутгийн цагдаагийн газар хэлтсүүд хариуцсан сум орон нутагтаа зохион байгуулж ажиллаж байгаа бөгөөд Ус аймгийн цагдаагийн газрын мөрдөн байцаах хаалб Ус аймгийн цагдаагийн газар нь хариуцсан нутагт дэвсгэртэй амжилттай зохион байгуулж ажиллаж байгаа.
За ямар шалтгаан болоос ятгах тусам нэгтэл арга хэмжээ зохион байгуулж байгаа юм бэ гэхээр улсын хэмжээнд залингийн гэмт хэргийн өсөлт жилээс жил ирэх тусам хурцтайгаар өсөн нэмэгдэж байгаа учраас энэ төрлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор энэ төрлийн аяныг зохион байгуулж байгаа. Улс аймгийн хэмжээнд 2018 он залилах гэмт хэрэг 12 бүртгэгдэж шалгагдаж байсан бол 2019 онд 16 гэмт хэрэг бүртгэгдэн шалгагдсан. Энэ гэмт хэргийн тооны үзүүлэлтэн бага байгаа боловч жилээс жил ирэх тусам өсөн нэмэгдэх хандлагатай байгаа. Улсын хэмжээнд бол 2017 онд 2996, 2018 онд 5372, 2019 онд 7821 гэж бүртгэгдсэн. За энэхүү арга хэмжээг төрийн болон төрийн ус байгууллага аж ахуйн нэгж иргэдтэй хамтран зохион байгуулж байгаа бөгөөд цагдаагийн байгууллагаас интернет цахим сүлжээнд тавигдсан сэрэмжлэг шторк мэдээллийг ятгах тусам нэгтэл арга хэмжээний хүрээнд орон нутгийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр залилах гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх мэдээллүүдийг түгээж ажиллаж байна. Иргэд ч гэсэн дор бүрнээс сонор сэрэмжтэй байж залилах гэмтээс урьдчилан сэргийлэх мэдээллийг өөрийн Facebook цахим хаягт шеэрлэж найз нөхөд төрөл садна дотны хүмүүстээ энэ мэдээллийг түгээх нь чухал юм аа. Аймгийн цагдаагийн газраас залилах гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх энэ төрлийн гэмт хэргийн хор уршгийг иргэд олон нийтэд таниулах, иргэдийн эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэхэд чиглэсэн ухуулгах сурталчилгааны ажлыг орон нутгийн хэмжээнд зохион байгуулан ажиллаж байна. Жилээс жилд өсөж байгаа залилах гэмт хэрэгтэй тэмцэхэд нэн тэргүүний асуудал нь энэхүү гэмт хэргийг үлдэж буй аргыг иргэдэд мэдээлж таниулах юм. Ингэснээр залилагч этгээдэд мөнгө эд зүйлээ өгөхөөс татгалзах сэтэл төрхөөс гадна сэтгэл санаа эд хөрөнгөөрөө хохирох эрсдэл багасах ач холбогдолтой юм а. Боловсрол соёлын шинжилх ухааны спортын яамны санаачилгаар Азийн хөгжлийн банкны дээд боловсролын шинжилэл төслийн санхүүжилтээр хөдөө орон нутгад дээд боловсролын байгууллагын багш нарыг чадваржуулах сургалт Улаанбаатар хотноо 3 дахь удаа амжилттай зохион байгуулагдлаа. Энэ удаагийн сургалтанд Монгол Улсын их сургуулийн Завхан аймаг дахь салбарын сургуулийн 20 багш, Анагаахын шинжилх ухааны үндэсний их сургуулийн Говьалтай аймаг дахь салбар сургуулийн 20 багш, Ховд их сургуулийн 32 багш буюу нийтдээ 70 гаруй багш хамрагдаж байна. Дээд боловсролын багш нарт тавигдах нийтлэг шаардлага дээд боловсролын багш хөгжлийг дэмжих төвийн үйл ажиллагааг сайжруулах орон нутгийн багш нар санал солилцохоос гадна хувь хүний буюу багшийн хөгжлийн дэмжсэн сонирхолтой илтгэл лекц сонсож зарим их дээд сургалтын орчинтой танилцах дадлага ажлууд арга хэмжээний хөтөлбөрт багтжээ. Энэ удаагийн сургалтанд Ховд их сургуулийн 30 гаруй багш өөрсдийнхөө хүслээр ирсэн сургалтын өрөөгөөж өндөр байгааг харуулж байна гэж зохион байгуулагчид хэлсэн байна. Баян аймгийн боловсрол соёл урлагийн газар орон нутаг судлах музей, Дэлхийн зүүн Монгол улсын байгууллага, Казахын уламжлалт шагаан наадга төрийн ус байгууллага хамтран шагаан тоглоомын сургагч багш бэлтгэх сургалт хийж байна. Тус сургалтын соёлын бие тус үеийг хүүхэд багчуудад өвлүүлэх, сурагчдын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх, цахим тоглоом олон нийтийн сүлжээний хамаарлыг бууруулах зорилготой бөгөөд аймгийн ерөнхий боловсролын сургууль тус бүрээс нэг багш нийтдээ 50 гаруй хүн оролцож байгаа. 2 хоног үргэлжлэх сургалтын эхний өдөр буюу өнөөдөр шагаан тоглоомын төрөл дөрвийн талаар онлын мэдлэг өгчээ. Харин маргааш дадлагын ажил хийж багш нарт сертификат олгоно. Сургагч багш нар цаашид өөрсдийн сургуульд шагаан тоглоом сургах хөдөлгөөнийг өрнүүлж дугуйлан ажиллах юм байна. Улсын хэмжээнд 2019 онд 80.3 мянган хүүхэд төрснээ 2028 буюу 2.5% нь гадаадд 78.2 мянган хүүхэд Монгол Улсын нутаг дэвсгэрт төрсөн нь өмнөх оныхоос 695 буюу 109%-аар нэмэгдсэн байна. Эрүүл мэндийн яамны төрөлтийн цахим бүртгэлд нийт амар зэхийн 77.1 мянган хамрагдаж 78.6 мянган хүүхдэд регистрийн дугаар олгожээ. Төрөлтийн цахим бүртгэлийн нийт бүртгэлийн мэдээллээр нийт төрсэн хүүхдийн 40.3 мянган эрэгтэй 38.3 мянган эмэгтэй 2783 нэхэр хүүхдийн дундаж жин 3389 г дундаж өндөр нь 51 см байна. Төрөлтийн цахим бүртгэлээр 2019 оны 12 дугаар сард 6305 их амаржиж 6388 хүүхдэд регистрийн дугаар олгосон байна. Нийт төрсэн хүүхдийн 3249 хүү, 3149 охин, 164 ихэр хүүхдийн дундаж жин 3392 г дундаж өндөр нь 51 см байна.
50-ны монголч эрдэмтэн Лан Мехон бичсэн Сэдэн балын үеийн Монгол Хятадын харилцаа номыг Шинжлэх ухааны академийн олон улсын харилцааны хүрээлэнгээс албан ёсны эрхтэйгээр орчуулан Монгол гадаад харилцааны түүх сонирхох уншигчдад хүргэж байна. Энэхүү ном нь Хятад улсад 2000 онд хэвлэгдсэн бөгөөд зохиогчийн магистрийн судалгааны ажлаас үндэслэн бичсэн байна. Олон улсын харилцааны хүрээлэнгийн захирал золбоо хэлэхдээ хүйтэн дайны хямралын экзэгтэй үед нэгдсэн үндсийн байгууллагын бүрэн эрхт гишүүн болж чадсан шинэ Монголын түүхийн нэн сонирхолтой үе болох социалист бүтээн байгуулалт нийгэм соёлын өсрөнгүй өөрчлөлт дэвслийн түүхийг монголч эрдэмтний өнцгөөс тодорхойлон бичсэнд энэхүү бүтээлийн үнцийн онцлог оршиж байна. Тус бүтээлд 20 дугаар зууны Монголын түүхэнд холбогдох өрөндийн эрдэмтдийн бүтээл, архивын баримтыг голлон ашиглаж эрдэм шинжилгээний эргэлтэд оруулсан нь үүний нотлохоо гэж үзэж байгаа юм. Номын зохиогч Лан Мехон Харвард их сургуулийн доктор дэд профессор, Монгол судлал, тэр дундаа Монголын орчин цагийн түүхийг дагнан судалдаг эрдэмт юм байна. Тэрээр өдгөө Тайваны үндэсний Ренчи их сургуулийн үндэстэн судлалын танхимд Монголын нийгэм соёл, Монгол улсын хуучин ба шинэ бичиг үсгийн судалгаа, үндэсний асуудал, угсаатны зүй, бие даан суралцах чадвар зэрэг хичээл заадаг. Монголчуудын үндэсний болон үндэсрэх үзэл болон түүний судалгааны гол чиглэл бөгөөд Сэдэн балын үеийн Монгол Хятадын харилцаа 1911 оны Монгол улсын үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнөөс гадна Монгол, өвөр Монгол үндэсний үзэл, үндэсний асуудал, интернет коллежийн боловсрал зэрэг сэдвийг судалдаг. Сүүлийн жилүүдэд тэрээр Бураадын орчин үеийн түүх, өнөөгийн нийгэм соёлын судалгааг хийж байна. Түүний Монголын тусгаар тогтнолын төлөө 1911 оны хөдөлгөөн нэгдсэн Монгол улс байгуулах ирмэлцэл ном 2011 онд Улаанбаатар хотод хэвлэгдэж байжээ. Төр засгийн шийдвэр удаашралтай байгаа нь замын үд болон бусад чөлөөт бүсэд хөрөнгө оруулалт хийсэн аж ахуйн нэгжүүдийн хөрөнгийг царцааж бүтээн байгуулалтын ажлыг хойш татаж байгааг өчигдөр Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрлэлийн танхимд болсон эдийн засгийн коридорт чөлөөт ус холбогдох сэдвүүд хөрөнгө оруулагчдын форумор онцлсан байна. Монгол улс бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газар замын үед Ирээний эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулах тухай хэлэлцээрт өнгөрсөн 6 дугаар сард гарын үсэг зурсан. Засгийн газраас үг хэлэлцээрийг сойрхон батлах болон чөлөөт үсгийн тухай хуульд нэр томьёоны өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улс хурлд өргөн барьсан ч дээрх асуудлыг хэлэлцэн шийдвэрлэхгүй удаж байгааг хэлсэн байна. Замын үеийн чөлөөт үсгийн бүтээн байгуулалтанд Монголын тал 8.8 сая ам.доллар, Хятадын тал 50 сая ам.долларын хөрөнгө оруулалт хийгээд байгаа. Монгол Улсын шадар сайд инх төвшин хэлэхдээ чөлөөт ус байгуулах анхны үзэл баримтлал 1995 онд гарсан. 2002 онд чөлөөт ус байгуулах тухай хуулийг батлаж 2015 онд шинжилэн баталсан. Бид бүгд найрамдах Хятад ард улсын удирдагчтай уулзах бүртээ чөлөөт ус байгуулахыг дэмжин гэдэг ч эцсийн шийдвэрийг гаргахгүй байгаа нь олон шалтгаантай. Энэ бол ус төржүүлэхгүй байх ёстой сэдвийн нэг. Улсын хурлаар хэлэлцээрийг сойрхон батлах асуудал удаашралтай байна. Аз Европыг холбосон Монгол Орос Хятадын эдийн засгийн коридор байгуулах тухай асуудлыг 3 тал ярилцаж тохиролцсон. Энэ хүрээнд автозам, төмөр зам, эрчим хүч, чөлөөт үсгийн тухай асуудлууд яригдж байна. Үүнээс чөлөөт ус байгуулах нь эдийн засгийн коридор байгуулах ажлын амин чухал хэсэг юм. Дэлхийд дээр 5400 гаруй эдийн засгийн чөлөөт ус байгааг нь 4000 орчим нь Аз төвд байдаг. Манай хойд хөрш 29 чөлөөт ус, урд хөрш 2500 гаруй чөлөөт устэй. Монгол улс Алтан булаг, Цагаан нуур, замын үед гэсэн 3 чөлөөт устэй бөгөөд үүнээс Алтан булгийн чөлөөт усын үйл ажиллагаа тогтворжиж эдийн засгийн өрөөгөө өгч эхэлсэн. Алтан булгийн чөлөөт ус бүртгэлтэй 107 аж ахуй нэгжээс 20 гаруй чөлөөт усад байрласан байна. Цагаан нуур чөлөөт усын хувьд улсын хилээс 23 км-т буюу гүн байрлагаараа онцлогтой бөгөөд тус чөлөөтэй бүс нээгдүүлэг Казахстан улсаар дамжин Европын орнуудтай худалдаа хийх боломжтой болно. Харин 25 жил хүлээж буй замын үеийн чөлөөт ус нээгдвэл 40 гаруй мянган ажлын байр бий болох бөгөөд хүнсний үйлдвэрлэл, тээвэр, аялал жуулчлал хөгжих боломжтой бүс хэмээн тодорхойлж байгаа юм а. Дараагийн мэдээ, аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас ажлын үр дүн амжилтын үндэс хүүхд эрх зүйн хороотой хамтарч ажлах арга зүй сургалт 2 дахь өдөр амжилттай зохион байгуулагдаж байна. Тус сургалтанд 19 сумын мэргэжилтнүүд хамрагдаж байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас ажлын үр дүн амжилтын үндэс хүүхдийн эрх зүйн хороотой хамтарч ажлах арга зүй сургалтыг 2 дахь өдөр амжилттай зохион байгууллаа. Тус сургалтанд 19 сумын мэргэжилтнүүд хамрагдаж байгаа бөгөөд гэр бүл хүүхдийн асуудал хариуцсан мэргэжилтнүүдийн ажлын үр дүн хэлэлцэж төлөвлөлтөнд тусгах, арга хэмжээг тодорхойлж хариуцлагажуулах, гэр бүл хүүхдэд үзүүлэх үйлчлэгээ, арга зүйн хамтын ажиллагааг сайжруулахад ажлын үр дүн амжилтын үндэс сургалтын гол зорилго оршиж байгаа юм а.
За Увсан аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар маань шинэ оны эхэнд 19 сумдад мөн Улаангум сумдас 12 багт үйл ажиллагаа явуулдаг. Ажилтнуудаа цуглуулж бас ажлын үр дүн 19 онд хийж гүйцэтгсэн ажлынхаа үр дүн хэлэлцэж байна. Байгууллага маань ажилтнуудтай албан байгууллагын хийж гүйцэтгсэн ажлын тайланг бас сонсгож 20 онд ямар ажлуудыг хийж гүйцэтгэх вэ гэдэг ийм ажлын үр дүн хэлэлцсэн ийм цугларалтыг хийж байна. Тэгэхээр хүүхд хамгааллын тухай хууль, гэр бүлийн хүчлээ тэмцэх тухай хуулийн хэрэгжлийг хангах зорилгоор тийм ээ төрөөс хэрэгжүүлж байгаа гэр бүл хүүхэд залуучууд гэсэн энэ хүн амын 3 бүлэг чиглэсэн энэ төрийн ажил үйлчлэгийг хийх одоо бодлогыг барьсан ийм ажилтнуудыг ашигладаг байгаа. Тэгвэл сумдын засаг даргын тамирын газарт байгаа 19 сумын одоо ажилтнуудыг бид нар цуглуулад өнөөдөр энэ ажлын үр дүн амжилтын үндэс гэсэн нэртэй ийм сургалтыг хийж байна. Ажлын байрны сургалт хийж байна. Хүүхд хамгааллын тухай хуулийн, гэр бүлийн хүчлээ тэмцэх тухай хуулийн гэрэлтийг хангах тэр хамтарсан багтаа хэрхэн яаж хамтарч ажиллахын, хүүхдийн эрхийн хууль зүйн хороотой хэрхэн яаж хамтарч ажиллах юм бэ гэсэн ийм ажлын арга зүйн ийм сургалтыг хийж байна. Сургалтаар 2019 оны ажлаа дүгнэн хэлэлцэж 2020 онд гэр бүл хүүхдийг хамгаалах тухай хуулийн хэрэгжилтийг хангахад хамтарсан багийн нэрхцэн ороотой хэрхэн хамтарч ажиллах талаар хэлэлцсэн юм. Зарим сумдын засаг даргын тамирын газраас гэр бүл хүүхдийн асуудал хариуцсан мэргэжилтнүүдийг тусгай өрөөгөөр ханган ажиллаж байгаа бөгөөд аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас суманд ажиллаж байгаа мэргэжилтнүүдийг ажлын бүтээмжийг дэвшлүүлэх тал дээр ихээхэн анхаарч сумдын мэргэжилтнүүдийг техник хэрэгслээр ханган компьютер принтерийг гардуулна өглөө. Тэгээд сумдад ажиллаж байгаа ажлуудыг маань сумдын засаг дарга маань дэмжиж байгаа. Зарим сумдын засаг дарга нар маань гэр бүл хүүхэд залуучууд гэсэн хүн амын 3 бүлэг чиглэсэн энэ нийгмийн бодлогын ажлыг хийдэг. Энэ ажилтнуудыг маань хүнтэй уулзах боломжоор нь хангаж өгөх тийм өрөөний зохион байгуулалтыг нь гаргаж өгөөд өрөөгөр хангаж өгч байгаа. Дээрээс нь Увс аймгийн гэр бүлийн газрын дарга маань ажилтнуудтай ажлын ширээ офис одоо шүүгээ шкаф биднийг өгсөн байгаа. Дээрээс нь энэ ондоо бид нар энэ 1-р сарда багтаагаад 19 сумынхаа ажилтнууд дээр ажлын одоо нөхцөлөх боломжийг хангасан ажлын принтер, компьютерүүдийг шийдэж өгч байна. Тэгэхээр ажил хийж байгаа хүн маань 5 тухтай орчин нөхцөлд хангагдчихаж өнөөдөр ажлын үр дүн гүйцэтгэдэг гэдэг юм яригдана гэсэн ийм юутай байна. Тэгээд өнөөдөр цагдаагийн хамгийн одоо иргэдэд хүрэх ёстой үйлчлэгээ маань цагдаагийн газартай хамтарч хийж бидэрт хүрнэ. Багийн одоо засаг дарга нартай, сумын засаг дарга нар багт байгаа нийгмийн ажилтан, сургуульд байгаа нийгмийн ажилтнуудтай тэнд ажиллаж байгаа бүхэл одоо хамтарсан багийн гишүүдтэй, хүүхдийн төлөө зөвлөлийн гишүүдтэй хамтарч энэ ажил маань явагдах учраас оны эхэн дээр бид нар маань ажлын одоо төлөвлөгөөг бид нар хийж өгч байна. Төрөөс хүн амын чиглэлээр баримтлах бодлого гэж юу байгаа юм бэ? Ямар хуулийг бид нар хэрэгжүүлж байгаа вэ? Тэр хуулийн хүрээнд дагаж гарсан тэр олон журмуудыг бид нар яаж иргэдэд хүрэх ёстой билээ гэдэг байдлаараа энэ ажлынхын төлөвлөлтийг бид нар хийж өгч байгаа ийм онцлог ийм ажлуудыг хийж байна. За өвсөг хэмжээнд 2016-аас 2020 онд одоо эрдэнэ төлөвчтэй хурлаар гэр бүл хүүхэд залуучд хариуцсан мэргэжилттэй сум болгоны хөлтөө болсон байгаа. За энэхүү бид энэ сум болгонд бас гэр бүл хариуцсан хүүхэд залуучууд гэр бүл хариуцсан мэргэжилтийг бий болгосноор бас сумын хэмжээд гэр бүл хүүхэд залуучууд руу чиглэсэн одоо маш олон талт үйл ажиллагаа болон тэдний эрхийг хамгаалах бодлогод маань хэрэгжиж эхэлсэн байгаа. За мань бид бүхэн 2016 онд энэхүү ажлыг хүлээн авч байхдаа ямар нэгэн техник хэрэгслэхгүй одоо ямар ажиллах нөхцөл бололцоогоос маш дутмаг байсан. За одоо бид бүхэн 2020 оны эхэнд бас шинэ жилийнхэнд маань гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн одоо газрын дарга маань агентлагаас бүр санаачлан одоо биднийг бас ажиллах нөхцөлийг бүрдүүлж техник тоног төхөөрөмжөөр бас хангасан бид бүхэн бас маш их баяртай байгаа. Цаашид ингэснээр бид бүхэн гэр бүл хүүхэд залуучд руу одоо нийгмийн чиглэл рүү одоо зохион байгуулах арга хэмжээд илүү дэвхэн болж байгаамаа. Анх 2009 оноос орон нутгатаас баруун төрийн сумдаа ирж сууршаад багийн засаг даргаар 8 жил ажилласан байгаа. 17 оноос хойш одоо энэ гэр бүл хүүхэд залуучдын ажлыг өдөө хүртэл эрхлээд явж байна. Тэгээд энэ хугацаанд маань бол одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 16 оны иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр тогтоолоор гэр бүл хүүхэд залуучдын мэргэжилтнийг сум болгонд бий болгож ажилласан нь бол одоо нийгэм рүүгээ чиглэсэн тэр дундаа гэр бүл хүүхэд залуучууд руу чиглэсэн олон талт арга хэмжээг авч хэрэгжүүлэх энэ хүү таалах нэгдэж мөн дээр ингээс нь аймаг маань улс маань сумандаа хөлтөө болох гүүртэй болох
За тэр хүүхдийнхаа одоо өдөр тутам тулгамж байгаа энэ хүүхдийн хүчирхийлэл, гэр бүлийн хүчирхийлэл гэсэн энэ бодтой одоо тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх тэр боломж олцоо нээгдэж ажиллаж байна гэж бодож байна. Энэ ажиллах боломж олцоо өнөөдөр за бид шинэ оны босгон дээр бас ажлын багаж тоног төхөөрөмжт болоод өндөр хурдны үзүүлэлт бүхий ноутбук, компьютер за мөн олон үйлдэлт принтертэй болж байгаа нь бол бидний ажиллах тэр боломж олцоо одоо нээгдэж байна. Мөн илүү одоо ажиллах тэр боломж олцоо маань нээгдэж байна. За тэгээд энэ боломж олцоог бүрдүүлж өгсөн аймгийн удирдлагуу за тэгээд энэ суманд одоо энэ хамтарч ажиллаж байгаа бид бүхнийг өнөөдөр ажиллах боломж нөхцөл боломжоор ингээд дэмжиж байгаа аймгийнхаа удирдлагууд за хилтэс агентлагийнхаа дарга нар за мөн энэ газрынхаа хамт олон тэр дундаа газрынхаа даргад бас баярлалт талархснаа илэрхийлье. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. 2020 он гараад гэр бүл хүүхд төлөвчдийн газраас анхныхаа сургалтын үйл ажиллагааг зохион байгууллаа. Тэгээд энэ сургалтын үеэр газрын даргатайгаа хөтөлбөрийн гэрээгээ байгуулж мөн агентлагаас шинэ тоног төхөөрөмжөөр бид нарыг ингэж хангаж цаашид ажиллах орчин нөхцөлийг сайжруулсан явдалд маш их баяртай байна. Техник тоног төхөөрөмжөөр хангагдсанаар сумдад ажиллаж байгаа мэрэгчлүүдийн ажлын бүтээмж сайжрах ач холбогдолтой хэмээн мэрэгчлэнүүд хэлж байсан юм а. Дараагийн мэдээ аймгийн засгийн тамгын газар боловсрол соёл урлагийн газар хамтран боловсрол соёлын салбарын удирдах ажилтнуудын сургалтыг зохион байгуулж 2019 оны боловсролын салбарын алдаа оноогоо дүгнэж 2020 оны ажлын зорилттой тодорхойллоо. Сургалтын төгсгөлд 2019 оны ажил үйл ажиллагаараа манлайлсан сургуулийн цэцэрлэг соёлын төвүүдийг шагнаж урамшуулсан юм а. Аймгийн засаг даргын тамгын газар боловсрол соёл урлагийн газар хамтран боловсрол соёлын салбарын удирдах ажилтнуудын сургалтыг зохион байгуулж 2019 оны боловсролын салбарын алдаа оноогоо дүгнэн хэлэлцэж 2020 оны ажлын зорилттой тодорхойллоо. Боловсрол соёлын салбарын удирдах ажилтнуудын сургалтын төгсгөлд 2019 оны ажил үйл ажиллагаараа манлайлсан сургууль цэцэрлэг соёлын төвүүдийг шагнаж урамшууллаа. Өмнө нь нэг шалгуураар үндэслэн шалгаруулдаг байсан бол энэ жил цэцэрлэгүүдийг 5 номинацаар, соёлын төвийг 4 номинацаар, сургуулиудыг 6 номинацаар тус шалгаруулан шагнаж урамшуулсан юм а. За бид бүхэн өнөөдөр 2019 оныхоо үйл ажиллагааг үнэлж дүгнээд 20 онд хийж хэрэгжүүлэх бодлого шийдвэрийнхаа талаар одоо дүгнэлт ярилцлах сургалтуудаа зохион байгуулж байна. Бид бүхний энэ үйл ажиллагаа нийтдээ сургууль цэцэрлэг соёлын төвийн нийтдээ 85 байгууллагын одоо удирдах ажилтнууд оролцож байна. За тэгэхээр энэ удаагийн сургалтын дараа бид 2019 онд үйл ажиллагаараа манлайлсан сургууль цэцэрлэг соёлын төвүүдээ бол шагнаж урамшуулж байгаа. За тэгэхээр бидний барьж байгаа нэг бодлого бол яг өмнөх жилүүдэд бид нэр одоо бүхий л үйл ажиллагааг бүхэлд нь одоо ингэж жагсаагаад ингээд нэг л одоо шалгуураар өөрөөр хэлбэл одоо байр эзлүүлж үнэлдэг байсныг энэ жилээс бол бид нэр өөрчилсөн. Яагаад тэгэхээр зэрэг ер нь сургууль цэцэрлэг соёлын төвийн үйл ажиллагаа гэдэг нь маш өргөн хүрээтэй олон талт үйл ажиллагаа байдаг. Жишээлхэд багшаа хөгжүүлдэг, одоо сайн хөгжүүлдэг сургууль бий, сурагчдаа сургалтын чанарт одоо онцгойлон анхаардаг сургууль байгаа. Хүүхдийнхээ одоо хөгжлийг дэмжиж байгаа сургууль цэцэрлэгүүд байгаа. Гэх мэтээр одоо маш одоо олон талын үйл ажиллагаа явагддаг учраас тэр ямар үйл ажиллагаагаараа тэр тухайн сургууль цэцэрлэг соёлын төвд манлайлж гинүү тэрэнд нь тохирсон бид нар номинацийг шалгаруулж нэр дэвшүүлж одоо тэгээд тэндээс шалгарсан одоо сургууль цэцэрлэг соёлын төвд бол шагнаж урамшуулж байгаамаа. За тэгэхээр энэ жилийн хувьд бол ерөнхий боловсролын сургуулиудыг бид нар нийт 6 номинацаар шагнаж шалгаруулсан. Цэцэрлэгийг 5 номинацаар, соёлын төвийг бол 4 номинацаар одоо шалгаруулсан. Энд нийтдээ үндсэндээ давхарцсан тоогоор 60 гаруй байгууллагын бол үндсэндээ нэр дэвшүүлээд одоо 15 байгууллагт нь бол одоо номинац буюу өргөмжлөлийг бол гардуулж өгсөн байгаа. Тэгэхээр одоо цаашдаа ч гэсэн бид бүхэн ийм одоо үйл ажиллагааны бодлогыг бол баримталж явна гэж үзэж байгаа. За мөн энэ сургалтын үеэр бас манай удирдах ажилтнуудад нэлээд их хүлээлт өгсөн асуудал бол юу байсан гэхээр зэрэг 2019 онд бид нэр сургалтынхаа чанар үйлдэл ямар түвшинд байсан бэ? 20 онд бид нэр юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Хангалтгүй байгаа ямар сургууль одоо байгуулга байна уу гэдэг дээр бол нэлээд дүгнэлт өгсөн. За мөн одоо энэ төрийн албаны хуулийн шинжилттэй болоотохоор гүйцэтгэлийн төлөвлөгөөг хэрхэн боловсруулах вэ? Яаж үнэлж дүгнэх вэ гэдэг талаар нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл сургалтыг зохион байгуулсан ийм үйл ажиллагаа байлаа.
Хүүхдийн сурч боловсролох таатай орчин бүрдүүлсэн номинацид ховд сумын ерөнхий боловсролын сургууль 1-р харин шалгарсан бол багшийн хөгжлийг дэмжигч сургуулиар улсын тэргүүний ерөнхий боловсролын 2-р цогцлбор сургууль, хүүхдэд ээлтэй дотор байраар Бөхмөрөн сумын ерөнхий боловсролын сургууль, өвлөн уламжлагч хөхүүлэн дэмжигчээр Тарайлан сумын соёлын төв тус тус шалгарсан юм а. За баярлалаа. 2018 онд манай сургууль маань төвхт 70 жилийн овоо хийж энэ ойн хүрээнд бол бас сургуулийнхаа боловсролыг дэмжих сан гэж байгуулсан. За энэ сангаа бол бид нэр 2 дахь жилдээ авч энэ Артемнес одоо өгсөн хандивлаар сургалтынхаа таатай орчин хөгжүүлэхэд чиглүүлэхэд бол зорж ажилласан байгаа. Тэгээ маш олон ажлуудыг бол бас энэ 19 онд бол хийсэн. Нийт энэ 19 онд бол яг төсөл хөтөлбөр, ард иргэдийн хандив, за тэгээд боловсролыг хөгжүүлэх одоо сангаасаа, за мөн улсынхаа аймгийн орон нутгийн хөгжлийн сан, сумын орон нутгийн хөгжлийн сан, сургуулийнхаа төсвөөс нийтдээ 125 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг бол энэ онд хийж сургалтынхаа таатай орчин бүрдүүлсэн. За сургалтынхаа таатай орчин бүрдүүлэхэд хамгийн гол зорилго нь бол хүүхдийн маань сургалтын орчныг ээлтэй болгох, эрсдлээс хамгаалах, за бүх одоо анги сургуулийнхаа бүх анги танхим, 2 дотор байр маань бүрэн камерчсан байгаа. 2 дахь юу бол манайх бас тогтмол үйл ажиллагаа дотор байр гэдэг номинацид бас нэр дэвшсэн. За энэ дотор байр манай сургууль дотор байр маань 180 одоо 91 хүүхэдтэй хөдөөний одоо тэрний зөвхөн 1-ээс 5 дугаар ангид нь 110 сурагч суралцдаг. За тэрний бүр 6 настай 18 хүүхэд ингээд байдаг ийм харьцангуй олон хүүхэдтэй ийм дотор байраага. За энэ дотор байранда бид нар барьж байгаа хамгийн нэг том бодлого бол 3 жилдээ бид нар хичээлээс гадуурх сургалтын хөтөлбөр гэдэг хөтөлбөрийг 3 дахь жилдээ хэрэгжүүлж ажиллаж байгаа. Энэ хөтөлбөрийн үр дүн нь бэхээр хөдөө байгаа дотор байрандагаа сурч байгаа хүүхдүүд маань хичээлийнхаа бүс цагаар яаж хөгжих боломж байна гэдгийг ингэж олж тогтоож энэ дээрээ түшгэлсэн хөтөлбөр хийсэн. За 19 онд бол манай энэ хөтөлбөрийн маань 3 дахь жил болж бид нар бас энэ юугаа одоо сургалтын хэрэглэгдэхүүнээр хангах юм зорилго барьж боловсрол соёл шинжилгээний яамнаас зарласан төслийн уралдаанд бас дотор байрны хүүхдийг чадварчуулах 27 сая төгрөгийн төсөл бичиж авч энийг яг хэрэгжүүлж байгаа. Энэний хүрээнд хүүхдийг 5 одоо авьяасыг хөгжүүлэх чиглэлээр нэлээд олон сургалтын хэрэглэгдэхүүн болоод авч энийг үр дүнд хүргэж байна. За хөгжмийн багшийг гэрээт багшаар хөгжмийн багшийг авч дотор байранд зөвхөн ажиллуулж байна. За мөн багангийн багш нартай хамтраад дотор байран дээр маань дотор байрны багшийн дэмжлэг болгож одоо маш олон үйл ажиллагаануудыг чиглүүлэн ажиллаж байна. За ингээд бас 2019 онд бол Увс аймгийн Тарайлан сум бол засаг захиргааны 6 нэгж байгуулга хөдөө багуудтайгаа хамтарч соёл уламжлалын ажлыг өндөр хэмжээнд өгүүлж ирсэн. За тэгээд энэ 2019 онд бас өвлөн уламжлагч ийм сайхан шагналыг хүртлээ. Энэ бол бас Увс аймгийн Тарайлан сумын ард иргэд мөн хүйгүүд багчууд за энэ эдгэртэй холбоотой за ингээд энэ мөн Увс аймгийн Тарайлан сумын одоо төрийн бус байгууллага албан газар аж ахуйн нэгж энэ байгууллагатай хамтарч ажилладаг. За мөн одоо энэ өвлөн уламжлагч чинь бол одоо морин хуур заа, бие биелгээ заа. За мөн одоо Тарайлан сумын хотын үндэстэн бол бие биелгээ морин хуураараа Монголд алдартай. Тэгэхээр энэ ийм сайхан үйл ажиллагааг 19 онд бол мөн одоо 2019 онд бол манай ургийн баяр зохион байгуулсан. Энд бол одоо манай 8 элхэн шаава шалбыг холддог, охтор, бүрдэг, хаснууд, хочхэлд, бусад төрөлгээд ийм 8 элхний сайхан ийм ургийн баяр зохион байгуулсан. Энд бол 3500 гаруй хүн амрагдсан. Дархан Эрдэнэ Улаанбаатар хотоос бүгд оролцсон байгаа. За тэгээд энэ үзүүлэлтээр бид бүхэд одоо ийм сайхан амжилт гаргаж энэ 19 оноо төгсгөлд ийм сайхан шагнал авснаа баяртай байна. Өнөөдөр боловсрол соёлын удирдлага ажилтнууд уламжлалсаар 2019 онд хийсэн ажил ахиц амжилт. Тэгээд одоо ирээдүйд эх 20 онд хийх ажлаа бас ярилцээд ингээд ажлаа бас дүгнээд ингээд бид бүхэн өнөөдөр өндөрлж байна. Тэгээ манай сургуулийн хувьд бол 2019 онд бол үнэхээр бас амжилттай ариунтай ийм сайхан жил болж өнгөрлөө. За сургуулийн хувьд бол бас сургалтын
одоо гол стандарт тийг хувьд бол бас болон соёл урлагийн газар иргэдийн аймгийн иргэдийн төлөөллийн уралдаан хамтран одоо авдаг шалгалтанд сүүлийн 3 жил одоо дараалан ахиц гаргаж энэ жил бас аймгийнхаа 30 сургуулийг бас тэргүүллээ. За мөн эсдийн ерөнхий шалгалтанд бол одоо манай сургуулиас амжилттай оролцож эсдийн ерөнхий шалгалтаараа мандаалагч одоо сургууль болсон байгаа. За мөн одоо бас багшийн хөгжлийг дэмжих, хүүхдийн хөгжлийг дэмжих тал дээр бол бас дэд хөтөлбөр боловсруулан ажиллаж их амжилттай бас ажиллалаа. За хөрөнгө оруулалтын хувьд бол манай сургууль энэ жил бас сургууль минь 3 давхар болж анги танхимын хөрөлцөө нэмэгдэж хүүхдийн одоо сурах орчин сайжирсан, мөн одоо хүүхдийн бас аюулгүй байдлыг хангаж сургуулийн одоо бас гадна дотноо камержуулалт хийсэн юм бүтээн байгуулалтын жил байлаа. Ингээд одоо бас энэ 19 оныхаа ажлаар багшийн хөгжлийг одоо дэмжигч сургуулаар шалгарлаа. Ингээд сургуулийнхаа одоо нийт багш ажилчид, удирдлага, эцэг эхчүүд, сурагчид та бүхэндээ бас ирж байгаа 2020 онд бас амжилт бүтээлээ улам одоо батгаж ахиулахыг одоо бас хүсээрөөё гэдэг. За хөвгдөлтэй дотор байраар шалгарсандаа бас талархалтай байна. За бид бүхэн өнгөрсөн хичээлийн жилд бас дотор байрныхаа нөхцөл боломжийг хүүхэд амьдрах таатай орчныг өргөдүүлэх чиглэлээр бас олон ажлуудыг төлөвлөж гүйцэтгэлээ. За энэ ажлын хүрээнд сургуулийн одоо хөдөөний малчин хүүхдүүд одоо ялангуяа одоо залуу өрхийн одоо хүүхдүүдийг сургуулийн одоо ерөнхий боловсролд тэгш хамруулах зарчмыг баримтлаж сургуулийн дотор байранда одоо бас эцгийн өрөөг нээж ажиллауллаа. За энэ ажлын хүрээнд бас аймгийн нийгмийн бодлогын хэлтээс боловсрол соёл урлагийн газартай хамтраад бас олон ажлуудыг зохион байгуулсан. За энэ ажлын хүрээнд эцэг эхчүүд, за мөн одоо багш нар, сурагчдын дунд яриа, хэлэлцүүлэг одоо 2-3 иш шаттаагаар зохион байгууллаа. Мөн эцэг эхийн одоо гэрт одоо ажлуудыг бас сургуулийн одоо удирдлагын төвшнүүдэд, за мөн аймаг одоо орон нутгийн төвшөнд бас очиж одоо зохион байгууллаа. За мөн одоо сургуулийн дотор байрны орчин нөхцөлийг сайжруулахын тулд бас Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр бол их засварын ажлуудыг бол хийж гүйцэтгэсэн. За ингэснээр дотор байрны сурагчид маань дотроо одоо бие засдаг, халуусанд ордог. За одоо ариун цэврийн одоо байгууламжуудыг бүрэн одоо шийдсэн. За мөн одоо энэ төсөл санхүүжилтийн хүрээнд бас хяналтын камераар одоо 100 хавангасан. За 90 сургуулийн орчин хүүхдийн бас аюулгүй ажиллах ийм чиглэлийг барьж байгаа. 90 аймгийн ерөнхий боловсролын сургуулиудаас бол анхдагч одоо бас сургуулийн дотор байр, сургуулийн орчноо бол одоо 100% хяналтын камертай ингэж бий болгосон ийм одоо амжилттай байгаа. Тэгээд ирж буй 20 ондоо бас нийт суралцагч, эцэг эхчүүд та бүхэндээ бас ажлын шин амжилтыг хүсээрээ баярлалаа. Ийхүү аймгийн боловсрол соёл урлагийн салбарын удирдах ажилтны сургалтанд сургуулийн цэцэрлэг соёлын төвийн 85 байгууллагын удирдах ажилтнууд хамрагдсан юм. 2019 оны ажил үйл ажиллагаараа манлайсан сургуулийн цэцэрлэг соёлын төвийн шагналыг аймгийн засаг даргын орлогч Тойлиогийн нэм самбуу, аймгийн нийгмийн бодлогын хэлтсийн дарга Самандан Ямраа, боловсрол соёл урлагийн газрын дарга Дашним нар гардуулан баяр хүргэж амжилт хүссэн юм.